За улсын хурлын дараа энэ танхимаас гадна хууль хэрэгжүүлж байгаа зүйлүүд огтлоо. Цөөнхөн бүлгийн гишүүд ажилдаа ирэх, унаагаа унах ямар ч боломжгүй боллоо. Бүх машиныг зогсоож ийн, нэгжлэг хийж ийн, бид нэгжлэг хийж ийн, машинд нэгжлэг хийж ийн. Өчигдөр одоо улс төрийн тэмцэлд ороод 12 цаг боллоо. Таны одоо 76 гишүүний 7 нь хүйтэн шалан дээр гэвтэж ийн. Алга дарам эсхий оруулахгүй байна. Балга ус оруулахгүй байна. Тэгэл одоо 500-аас 1 км, км 500-ын цаана машин оруулахгүй байна. Бид нар энэ одоо зузаан говцтой гидсэндээ юм байхгүй. Тэр холоос 1 км 500 м алхаад ингээд одоо хамаг тамир тэнхээ дуусчихна. Оюун чимэг гишүүнээ хэн Одессарын гишүүнийг очиж эргээч. Урчин шүүн одоо тэр эмхтэй дорон дивсхэн байхгүй, дээрээ нүмерхэн байхгүй, хүйтэн сэрүүн тонлоо. Эмхтэй бүлгийн гишүүд очиж тэр эмхтэй гишүүнээ эргээчтэй. Хуульчин сайда, хуульчин байнгын хорооны дарга энэ хуульчийг юу олчиход байгаа юм бэ? Монгол ромоо ингээд цэрэгцсэн улс орчихчих юм уу? Талбайг тойроод 3 давхар хамгаалалт бий болчлоо. Хэвлэл мэдээллийнхнийг огт оруулахгүй байна. Нэг ширхэг ч хүн оруулахгүй байна. Яагаад арчилсан улс байдгийг? Яагаад одоо энэ үндсэн хуулиа бид нар сахиж болдгүй? Тэр сонгуулийн хорооны шийдвэр, үндсэн хуулийн зөвсөн шийдвэр, дээд шүүхийн шийдвэр хэрэгжиж байгаа юм хаана вэ? Улсын хурал тэнд хэн тавьж хавсж байгаа юм хаана вэ? 7 гишүүнийхээ нөхцөл байдлыг очиж нүдэрэ хараач ээ. Хараач. Ядаж балга ус өгчөөч тээ. Монголын төрөөс гуйж байна. Балга ус оруулаад өгөөч тээ. Зандан шатар дарга. Бид нарт нэг балга ус, нэг хэвэл мэдээлэл юм оруулаад гуйж байна. Эхний гишүүдээ очиж хэрэгвэ чээ. За одоо их олон хүүхдэд өргөдөл олсон